За. Энэ их гой түүх байгаа зүгтүүд ээ. Марх номын 2 дугаар бүлэг дээр бичсэн мэд. Есүс маш олон гайхамшигтай зүйлүүдийг хийжсэн тухай саяны бидний уншсан түүхнэр гарлаа тий. За Есүс ямар ямар хүмүүсийг эдгэж ирсэн гэлээ. Сохор, савчтай хүн. Даглан. За даглан хүн. Сонсоглохгүй тэгээд хэлэхгүй тэгээл. Аа. За өөр. Өөр савчтай хүн. Аа тэгээд сохор хүн. Тэгээ яг чич чаддгүй хүн. Аа. Есүс бүх хүчний гэдгээ чаддаг. Аа. Есүс мэдээж эрэг байхдаа тэнд байсан бүхий л өвчтөн хүмүүсийг тэр ертөнцийн эзний өгсөн хүч чадлаар эдгэж чаддаг байсан тий хүмүүсээ. Тий, Есүс хүсэн үнийг авиртал амьлуулдаг байсан тий. А харин Есүс Христ тэр нэг дөрвөн хүний тухай энэ дээр гарч байгаа тий. Тэр дөрвөн хүн найзаагаа дамнуурган дээр тавиад аваад очисон. Тэр дөрвөн хүн найзтай ер нь яасан бэ? Хамгийн хөрийн биш би хайрлсан. Найзыгаа хайрлаад түүнийг ингээ байшингийн дээврийн цолоод доош нь ингээ дамнуурахтаа буулгасан тий. Тэгээ Есүс тэр дөрвөн хүний хараад юу гэж бодсон болоо? Та нар юу гэж бодож байна? Аа тэр хүн гайхсан. Найзыгаа өөрийн биш хайрлж байна гэж бодсон. Үнэхээр сайн залуучууд байна. Ямар найзтай тосолдог сайн залуучууд вэ? Есүс мэдээж тэгж бодсон бах тий. За найз нь ч гэсэн найз нь дотроо юу гэж бодсон бол? Найз нь тэр дөрөв найз нь гээл өөртөө туслаалах тэр өвчтөө саа өвчтөө юу гэж бодож байсан бол тэр дамнуурган дээр хэлчихэж байх та. Маш их баярлж байсан бах тий. Тэр яг тэгвэл хэвтэр твтээд бос чаддгүй хүн байсан учраас тий. Тэгээд түүнийг Есүс эдгэсэн тий. Есүс тэгээ ин гэхэд байх хугацаанда юу хийжсэн бэлээ дуулга? Аа нөгөө сайн мэдээ тарааж исэн бас усан баталгаа хийж исэн тэгээ хүмүүсийг эдгэж исэн. Аа. За өөр. Бэлхмаа юу хийж лээ? Тэгээд зөв хүнийг амьлуулсан. Аа. За өгсөн хүмүүсийг амьлуулж исэн Есүс тий. Есүс эзэн энд дэлхийд байхдаа тий сургаал заадаг байсан, бас өвчтөө хүмүүсийг эдгээдэг байсан, хүмүүсийг хооллолдог байсан. Өгсөн хүмүүсийг амьлуулдаг байсан тий. Тэгээ энэ нь бол Есүс их эзний хийж байсан зүйлүүд бас тэр ертөнцийн эзний хүслийн дагуу энэ бүх зүйлүүдийг Есүс хийдэг байсан тий. Тэгээд энэ маань бидэнд Есүсийг таньж мэдэх, Есүсийг биднэрт хамгийн сайн мэдрүүлсэн сайн мэдээний маань эхлэл болсон шүү дээ тий хүүхдүүд ээ. За тэгэхээр бид нэр чийч гсэн бялхам яруу би бас бүгдээрээ их эзэн Есүсийн талаар бусдад сайн мэдэг заавал ярьж явах хэрэгтэй. Есүс энэ дэлхий хийгээс явхаас өмнө шингэрэн амьдар ингэж хэлсэн байдаг юм. Та нар бүх энэ дэлхийн бүх газруудаар явж миний бүх бүтээлд сайн мэдэг тунхаглаг түн гэж Есүс бидэнд даалгавар болгон үлдээсэн. За Есүс ямар даалгавар үлдээсэн гэлээ хүмүүд ээ. Энэ дэлхийн хамгийн бүх хүмүүст бүх амьт Сайн мэдээг тараа гэсэн. Есүс энэ дэлхийн миний бүхий л бүтээлүүдэд сайн мэдээг тараагарай гэд биднэрт Есүс хэлээд явсан юм а. Ойлгосноо дуулгаа. За хэр сайн мэдээ тарааж ийн? Би юу? Тий. Тэгэд анги дээр л тараад ийн. Тэгвэл шинэ айзуудтай болохоор тараад ийн. За сайн байна. Бэлхмаа хэдэн хүн сайн мэдээ тараасан? Би 10 гараад хүүхдэд сайн мэдээ тараасан. За сайн. Хүй. Би яагаад мартсан юм болоо? Би ч нэрээ итгэл сайн мэдээ тарах хэрэгтэй юм биш. Тийм шүү дээ. Хүй, өнөөдөр нэрээ би кино үзэн. Тэгтээ сайн мэдээ тараач. Гэхдээ бас түүнийг баярлуулах хэрэгтэй. Бүгдээрээ нэг юм хийя. Өө надад нэг шинэ багдал шаргаа штийн хараа. Энэ бас ингэж. Үгүй үгүй үгүй. Би мөнгө цуглуулж байгаа. Юу ч тэрүүл юм атгач. Алин ч яасан хөөхөн дуурдаг юм бэ те? Үгүй бүгдээрээ тэг юу өөх үү? Гараар юм хийж өөх үү? Үгүй нэрэ бялхам хилдэг зүг штэ. Гараараа гоё юм хийгээд дээр нь аягүй гоё шил бичээд өгье. Түү хөөхтүү те. Тэр шиг гоё бидэг байхгүй штэ. Түүл их гэлэх баялаг. Тэлгөө яад юм бэ? Ямар гоё юм бэ? Thank you.
манай бүгдээр юу хийх вэ? Зүрх хийх үү? За тий зүрх хий те. Тэнд ийм олон одноо байгаа. Энэ жижиг одноос юм чи хийдэх үү? Юурээс ингээ энэ том гоатм цаасаа зүрхээ хэлбэртэй болгоод тэгээд зүрхээ бүгдээрээ энэ однуудаараа ингэж тойруулж ингэж чимээд тэгээд голт нишлээ бичээ бантика нагаад бүгдээрээ сэтгэлээ хөвчээд гараа үсгээ зураад тэгээд бэлгэлээ. Тэгвэл их баярлагаа байна. Их гоё юм шиг. Та хоёр одоо хийжээ заяа. Өө та нар ийм хийж байгаа юм уу? Тий. Өө за зүгээр яах вэ? Чи түүхээр яриад хүрдсэн үү? Аха. За. Яагаад? Эсвэл том юм зүгээр дуулах. Ингээд. А энэ дээр яг чам хэрэггүй хаа. Энийг талаас нь чи түүх. Аха. Хуваагдъя. Супер мама. Тайр ини хий, тайр ини. За, ингэж дааж байгаа. Ингээд. Ингээд. Аха. За. Энийг хийж чадна шүү дээ та нар тий? Чадна. Яан гинэ? Та нар. Түүдээ заа. Би ангиха хөвгтөө сэнийг сурсан шүү дээ. За, шалгуулах одоо. Одтын ирэлт дөрөв. За тийм. Одтын ирэлт дөрөх гэж байгаа. Сайн байна шүү. Энэ хараа. Аа, яг тэр хата нат ингээд шахаж тийм би сутсан юм идгүй наа. Оо, би хоёр очиж. Зэн дээр ингээд зурж байгаа дэрүүс авчи тэхөө. Хоёлаа түрүү сураад тий. Тай хэдийн дээр сурцсан би. Битээр үү? Битээр ч юм. Хоёлаа нийлээд ийм цаас аваад тэгээд сурсан байхгүй тийм би багыг нэгийг доошох. Аксаа, аксаа. Эс яа. Энийгээ битэн нэг нуглаараа за. Зүгээр ингэ хөнгөн биш ч. Гараа зүсчихлээ. Зүгээр үү? Өнөөдөр та нар ямар их гар мараад зүссэн бэ? Биелэх адтай юм байна. Ертөнцийн эзний хүчээр миний гарч уртгаа идэх хаа да. Ханада зүрх сайдлаад байгаа юм уу? Зүрх хийж байгаа чи мэдээгүй юм уу? Оо, тийм үү? Оо, би тэгвэл одоо л хэлбэрийг хараад гайхлаа шүү дээ. За, жинхэнэ. Анатар. За. Амтаа. Үгүй шүү дээ. Оо, тийм шүү дээ. За, барьж. За, барь. Энэ арай хэдэн chapter маа? Наад түгэн үстэй. Энэ үүний чам хийх бол яд үлээ. Аа, тийм тийм. Ямар зүйл юм бэ? Зүрхийг ашиглахтаа ингэж зарим нэг дали болчихдаг шүү дээ. Ижилхэн болох юм бол ингээд хурлж аваад ингэч үлээг амар. За. Одоо ингээд зүрх бэлэн боллоо. За, бүгд зүрх бэлэн боллоо. Өөрийн зүрхний лейн та болохоо. Залж болчихоо яг л бүрийн жишээ. Ха, ирэх хийж. Энжиг. За, одоо яа гэж ярьлаа. Энийгээ тайруулаад бүгдээрээ ингээд энэ жижиг хэ однуудаараа чимээ гэж тохирсон дээ хүмүүс тийм. Аха. За, одоо энийгээ тайруулаад чимхөө. За, тэгэхээр бидний од хөрхөө. Хөрөхгүй яхаа бид. Тэг жоохон. Нимчи. Нимчи бас тэгээд жоохон зайтай маяг тийх үү. Тэг.